Баярлаа амьдрал таарлцсан хүн бүхэнд, баярлаа аз жаргал бэлгэлсэнд. Хано. Аа, уучлаарай, долгорч байгаа юм уу? Тийм байна. Оо, за өдрийн дэг өргөе, өдрийг сайхан өнгөрүүлж байна уу? За тэнтэг өдөө нийслэл Улаанбаатараас удастай мэдчилгээ дэлхийн монголчууд онлайн радиогоос холбогдсон байгаа маа. Тэгэхээр өнөө минь танд олон улсын зөвлөгчдийн баярын мэндийг хүндэтгэж өргөе. Аа, баярлалаа. За энэ сайхан өдөр манай радиогоор дамжуулаад таны баяр дээр баяр нэмж, таны хайрт дүү чанцлаас танд зориулаад мэдчилгээ илгээсэн байгаа маа. Аа, та баярлалаа. Тэг, дүүгийнх нь илгээсэн мэдчилгээг дамжуулж өгөх гэсэн. Та хүлээмж сонсох боломжтой байна уу? Аа, за ойлгох нэрээр нэг 5 минут болох юм. Та гар утсаараа сонсоход болно. За, ойлголоо. За, тэгвэл дамжуулж өгье тэнд. Юуны мөр хайртай хэвчтэй. Энэ сайхан өдөр мэндийг хүргэе. Эрүүл мэндийн манаанд эдгээхэн чадлыг эмчтэйгээ хуваалцаж, эзэмссэн мэрэгжилдээ үнэн чээр зүтгэсэн эгэл даруухан энэрэнгүй үйлстэй хэвчтэй олон улсын сөвлөгчдийн баярын мэндийг хүргэж байна. Өглөө бүр та минь үгийн сайхныг хэлэлцэж, өдөр бүр хүний сайн тань учирч, олны донд од мэд гэрэлтэж, бусдын донд бурхан мэт хүндэтгэж яваарай. Сайхан ихчээрэ бахархаж явдаг шүү. Ихтэй хязгааргүй хайртай шүү таньда. Баярын мэндийг хүргэе. Баяраа саган тэмдэглээрэй гэд. Аа, дуучин хангалын дуулсан сөвлөгч чамдаа баярлалаа хэмээх сайхан дууг танд зориулсан байгаамаа. За, хоёлаа дуугийнхэн танд зориулсан дууг сонсоод эргэж толбогдё. Та утсаа битгий салгаарай. За. Өйтүн гарараан тинхрээс үйлсан Цүйке айгара титгэн ивээсэн Цагаан омсрүүт үйхэн дагэнчи Гэгэн үйлэстэ ухаан түсвэй Өрүч хонцаан сэтгэлтэ Сөйлэгч чамда байралла Орооч гаравч дурсгалбай Эвлэг замгчин байснаа би Эндэрлийг үхлэн Саурч буласан Айолыг үдээр түлхэж буцасан Асрал хайрын хүч маран Ачлал энэрли сүндалай Урвч хонцаган сэтгэлтэ Сүйлэгч чамда байралла Орооч гараач дурсгалбай Эвлэг замгчин байслаа би Сайхсан Ойнчин зауви Өргж асарсан Нэнчин хайрин Цазарх цайдган Нандэн хүсгийн Шичир долган Өргж хонцаган Сэтгэлдэ Сүйлэгч чамда байралла Орооч гараач дурсгалбай Эвлэг замгчин байслаа би Орооч гараач дурсгалбай Эвлэг замгчин Олон улсын сөүлэгчдийн баярыг тохиолдуулаад хайртай ихчүүд олгорж явда. Баярын мэндийг хүргэе, ихчтэй хайртай шүү гэд. Хайртай дүү чанслаас нэлгээс мэдчилгээг
дөнгөж цаа бид хөргөж дууслаа. За эргээд долгурч авахчтайг олбогдээ байна уу? За тэгэхээр хоёулынх нь яриа бас бичлэг болоо үлдхэн энэ хүм учраас танд хайртай дүүдээ бас хандаад хэлэхүүг байгаа болоо. Байна. За дүүдээ маш их баярласаа. Дүүдээ одоо тийм бас ажилтан амжилт хүртээ өргөж мөнх ингээд хэцүү шиг аваасаа бас талархаж илэрхийлье. Дүүдээ бас хайртай шүү. За тэгэлгүй яах вэ? Таних амьдралд ч бас энэ хорвоогийн хамгийн сайхан бүгдийг үсэ. Амьдрал над жаргалаар дүүрэн ажил үйлсэн өргөл бүтэмжтэй байхыг хүсэн эрой. Өдрийг сайхан өнгөөлөрэй. Баяраа сайхан тэмдэглээрэй та. За баярлалаа. Тэгнэ. За баярлалаа. Баяр та. За. За таарч хэсэ баярлалаа. Маш их баярлалаа танд. За. Баярлалаа. Хац жаргал билгэлсэнд. Баярлалаа. Баяр жаргал бүхнийг минь хуваалцсан. Баярлалаа. Та нартаа